Йой. Яа, шүү. Яа. Я. Йой. Я. Я. Ай. Я. За, та бүхэндээ гоё мэдээллийг хүргэе. Төв аймгийн 100 мод хот, тийм ээ. Одоо эрүүл цэнгэг агаартай ийм сайхан орчинд Edelweiss гэдэг одоо сувилал маань үйл ажиллагаа явуулдаг аа. За, тэгээд одоо Edelweiss сувилал дээрээ ингээ хүүхдүүдтэйгээ, гэр бүлтэйгээ ингээ сайхан 7 хоног амарж байна. Тэгээ маш гоё эмчилгээтэй, хоол унд нь маш сайхан, өдрийн 3 хоолтой. За, дундуур нь бас 2 удаа цай гээд бараг 5 удаагийн ийм одоо цай хоолтой. За, тэгээд бумб тавиулж байна. Сайхан иллэг бүтэн биеийн массажинд орж байна. За, физик эмчилгээ гээд одоо мэдрэлийнхээ одоо идэвхгүй байгаа хэсгүүдээ сайхан тогоор цохиулж одоо бие сэргээж ийн одоо бодисын солилцоогоо сайхан идэвхжүүлж байна. Ингээд сайхан амар суйрлуулж байна. Тэгээд Edelweiss хувилалд одоо хоногийн ердөө 85 мянган төгрөгөөр одоо энэ сайхан бүх үйлчилгээг авах боломж байгаа юм байна шүү. Би түүхэн чинь нэг хааяа нэг би чилээд байхаар нэг бариа массажинд ороход хичнээн төгрөг бид нар ордог үлээ. Тэгэхэд Edelweiss дээр 85 мянган төгрөгөөр өдрийн одоо 5 удаагийн цай хоолтойгоор, за тэгээд бүхий л төрлийн одоо сайхан эмчилгээнд хамрагдаад ингээд одоо, тийм ээ, бие сайхан эрүүлжүүлэх ийм сайхан боломж байдгийн байх шүү. Хамгийн гол нь одоо хоттой маш ойрхон. За, хот маань одоо ерөөсөө 40 45 км явж ирээд Төв аймгийн одоо 100 мод хотод Edelweiss хувилалд ерөөсөө ингээ өдрийн 85 мянган төгрөгөөр амрах боломж байдгийн юм байна. Тэгээд гэр бүлээрээ сайхан амар суйрлууллаа. Тэгээд энэ контентыг үзэж байгаа одоо хүмүүстээ хандаж хэлэхэд, тийм ээ, Edelweiss хувилал дээр сайхан амар суйр бие сайхан эрүүл саруул болгоорой гэж одоо уриалах байна. Маш гоё байна. Тэгээд одоо 7 хоног маш сайхан эрч хүч авлаа. Ер нь бол би ингээ хүндрээд исэн. Одоо бол ямарсан энэ зундаа бол одоо сайхан Монголынхоо сумаар тойроод нэвтрүүлгээ хийх сайхан эрч хүчийг олж авлаа. Тэгээд та бүхнийг Edelweiss хувилалд урьж байна.